спортын наадам боллоо. 20 гаруй байгууллагын 3000 гаруй тамирчид өрсөлдөж шилдэгүүдэд шалгаруулсан. Энэхүү тэмцээнийг Монголын мэрэгсэн нэгдлэн бодлогчдын институт санаачилжээ. Аудитын компаниудын спортын тэмцээн 14 дахь удаага зохион байгуулагдаж байна. Санхүүгийн салбарын завгүй ажилласаа нэг өдөр хөндөж салбарынхаа бусад компаниудтай нөхөрсгөр өрсөлдөх нь биенийхээ жилийг гаргахаас гадна цаашдын хамтаа ажиллагаагаа бэхжүүлэхэд чухал үүрэгтэй байдгийг зохион байгуулагчдын зүгээс онцолж байсан юм а. За энэ жилийн дөрөв төрөлт спортын тэмцээний ерөнхий ивент тэтгэгч зохион байгуулагчаар Video Audit компани ажиллажээ. За энэ тэмцээн бол аудитын компаниудын хооронд жил болго уламжлал болох зохион байгуулагддаг. За энэ жил 14 дахь удаагийн тэмцээн болж байгаа. Энэ маань одоо аудитын салбарт ажилладаг нийт ажилтан албаа хэрэгждэг. Нэг өдрийг спортоор ингэж хорондоо нөхөрсөг тэмцээн хийм аягаар өнгөрөөдөг. Нэг өдрийг ингэж маш одоо спортлог өнгөрөх зорилготой. За тэгээ хорондоо аудитын компанид ажиллаж байгаа залуучууд хорондоо бие биендээ танилцах, нөхөрлөх ийм боломжийг олгохдаг ийм тэмцээн юм аа. Энэ салбарт 100 орчим компани үйл ажиллагаа явуулдаг гэсэн тоо байдаг. За өнөөдөр тэмцээнд маань нэг 20 орчим компани 15 баг тамирт шүрсэлтэж байна. Аудитын компаниуд уламжлал болгон зохион байгуулдаг тэмцээнээ ээлжлэн зохион байгуулагчийн үүргийг хүлээдэг юм байна. За энэ жилийн үүргээ Video Audit компани биелүүлэн аж ахуйн нэгжүүдийг өрсөлдөж байгаа нь нэ. За Audit Cup 2015 тэмцээн өнгөрсөн амралтын өдрүүдэд болж өнгөрсөн юм аа. Аудитын компаниудын тунд зохион байгуулдаг жилийн одоо уламжлалт тэмцээн бол өнөөдөр болж байна. За энэ тэмцээний онцлог бол бас бид дан ганц одоо шалгалт хяналтын ажил хийгээд зөвд хүчлэгээ хийгээд суухш жилдээ нэг удаа одоо залуучуудаа бас спортын арга хэмжээгээр сорж тэднийг бас хөгжүүлэх бас нийгмийн чанартай ийм одоо томоохон арга хэмжээ авдаг ийм одоо уламжил тогтоод овоо олон жил болж байна. Одоо 14 дахь тэмцээн болж байгаа шиг байна. Тэгээ энд бол бас одоо манай томоохон аудитын компаниуд ээж дараалж спонсордож энийг зохион байгуулж дотроосоо энийг зохион байгуулж ингэж ажилладаг. Энэ жил бол Video аудитын компани бол энийг зохион байгуулж байгаа. Тэмцээний ерөнхий зохион байгуулагч Video компанийн нэгтлэн бодох бүртгэл аудит зөвлөх үйлчилгээний дэлхийн 5 дахь том сүлжээ юм. За Video-ийн дэлхийн даярх 55,000 гаруй ажилчид дэлхийн 145 орн дахь 1205 салбар офисороо дамжуулан харилцагчтайгаа хамтран ажиллаж хүч чадал сорьсон ёс зүйтэй практикийн зөвлөх үйлчилгээг санал болгодог байна. За Монгол улсын Улаанбаатар хотноо 2012 оны 12 дугаар сард Video Монгол компани үүсгэн байгуулагдсан байдгийн байна.